орон нутгийн өвчтэй компаниудын үр ашиг за хариуцлага ээл тод байдал гээд олон зүйлүүд олон удаа яригдсан. Тийм учраас энүүнийг бид албараасан нэлээ анхаарч зөв шийдлийг гаргах ёстой. Зүгээр нэршил онжгоо мөнгө юм уу? Төрийн болон орон нутгийн өвчтэй хуулийн этгээдийг шинээр байгуулахыг төр хориглох тэдгэрийн үр ашиг менежментийг сайжруулах тухай гээд байгуулаагүй юмд ямар үр ашиг байх юм? Тийм учраас төрийн болон орон нутгийн өвчтэй хуулийн этгээдийг үтгээдийн үр ашиг менежментийг сайжруулах цаашид шинээр байгуулахыг төр хориглох гэж ингэж л нэршлэр явбал одоо зөв болов гэсэн ийм бодол байна. Нэг хотгаар одоо үнэхэрийн үр ашгийн сайжруулалтыг хараа хяналтыг сайжруулъя гэж үзэж байгаа бол энэ төрийн өмчлөмжтэй компаниудаа олон нийтийн засаглалтай болгох чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээгэл энэ одоо тогтоол дотроо их тодорхойл оруулах ёстой тэгж байж л их бодит ажил болох ёстой гэж ингэж л хараад байна. Энэ талаар одоо ямархуу байдлаар одоо санал бодол байгаа юм. Банкны хороон дээр ямархуу байдлаар яригдсан. Энэ үнийг нэг сонсчихмаар байна. Гурав дахь зүйл ерөөсөө энэ баялагын сангийн тухай хуулиа маш яралтай оруулж ирж батлаж энүүгээр тэр заяагдмал баялаг дээр тулгуурлагдсан өрөгөөжийг яаж тэр баялагын сандаа авах юм? Бүрэмтлийн сан нь дотроо ямар бүрэлдэхүүн хэсэгтэй энэ баялагын сангийнхаа дотор явах юм? Энэ харилцаагаа зохицуулж байж сая одоо энэ төрийн болон орон нутгийн өмчтэй компаниудын татварын дараах цэвэр ашгийг хэрхэн яаж хуваарлах уу гэдэг юм өөрөө зүг болох юм байлээ. Ямар хэсгийг нь тэр хөрөнгийн одоо хувь ноогдолд нь олгох ёстой юм бэ? Ямар хэсгийг нь тэр үйлдвэр хөгжүүлэх үйл явцад нь чиглүүлэх ёстой юм гэдэг юм тодорхой болж байж сая одоо энэ төсвөөс гадуур гэдэг юм уу янз бүрийн байдлаар төсөл хөтөлбөр төрийн болон орон нутгийн өмчтэй хуулийн этгээдийн хөрөнгөөр тэрүүгээр нь зарцуулаад байдаг юм тэр хязгаарлагдаж зөв голдролд орох ёстой. Энэ үнийг одоо юу гэж харж байна? Ийм хэдэн зүйл дээр одоо тодорхой хариулт авъя. За баянгаар хэ хариулах юм. За батлууд ажлын хэсгийн дараа Домбын батлууд гэж шүлгшээр. Төшөө карч уншигдаг байна гэж байна. Карч уншиж. За дорцсон. Дамын батлууд төшөөнийг. За бачаргал гүшүүний асуултанд хариулъя. За манай ажлын хэсгээс бас нэмж хариулна. Бах ажлын хэсгийн хамаага. За нэршлийн хувьд бол таны саналтай бол бас санал нэг байна. Тодорхой бас нэршлийн хэвчлэлд оруулах боломж олдсон байгаа. За тэн дээр одоо эргээд ярилцаа явуучих болох байхаа гэж бодож байна. За компаниуд төрийн болон төрийн өмчийн аж ахуйн нэгжүүдийн эсгэлтэй холбоотой асуудлыг сайжруулах шаардлага байгаа юу байгаа. Өнөөдөр одоо төрийн өмчит компаниудаас үндсэндээ 2-3 нэгжил ашигтай ажилладаг, бусдын дандаа алдагдaltaй ажилладаг. Тэр 2-3 компани бусад одоо аж ахуйн нэгжүүдийнхээ алдагдлыг үүрч явж байгаа юм дүр зураг байгаа. Төрийн болон орон нутгийн хэмжээ олон аж ахуйн нэгжүүд шинээр багдаад байдаг. Төдийлөн ашигтай ажилддаг уу? Үрдэн өгөөж муутай байдаг гэдэг. Олон асуудал байгаа. Түүнээс улбаалсан одоо нийгэмд бас нэлийн сенсац тарьж байгаа хулгайгийн олон асуудлууд энэ төрийн өмчийн компани үйл ажиллагаатаа уялдаж гарч иж холбогдож байгаа. Тэрийг одоо бас үгүйсэхгүй. Тийм учраас одоо энэ нийгмийн шаардлагаар энэ төрийн өмчийн компаниуд төрийн өмчийн аж ахуйн нэгжүүдийг олон нийтийн оролцоотой болгох засаглалын шин загварыг сайн засаглалын загварыг бий болгож одоо ажиллах шаардлага байгаа гэж үзэж байгаа. За үүний дагуу бид хүн бас зэсгтэр ажлын дэд зэсгтэр ярилцаж тодорхой одоо чиглэлүүдийг гаргаж байгаамаа.
Энэ аж ахуйн нэгжүүдийн гүйцэтгэж байгаа чиг үүрэг за байгалийн байгалийн баялагын хуваарлалт нийгмийн тэгш байдлыг хангаж байгаа байдал засаглал бүтцсэн эдийн засгийн үзүүлэлт хөрөнгөний өгөөжийн байдал богино дунд урт хугацааны хөгжлийн хөтөл бодлоготой эсэх хууль болон салбарын бодлогын баримтчлалд нийц чуга эсэх гэд өмчлөлийн маргаантай эсрэг олон шалгар үзүүлэлтийг баримтлж байгаа салбарын зохицуулалттай нийгмийн үйлчлэгээ үзүүлэгч дэд үтц эзэмших төрийн өмчлөлийн этгээд стратегийн суурилсан төрийн өмчлөлийн хуулийн этгээд өрсөлдөөн цорсон төрийн өмчлөлийн хуулийн этгээд гэж үндсэн гурван ангилалд хувааж ангилал тусвар ялгамжтай бодлого хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзсэн. Энэ гурван ангилалд одоо орсон компаниуд дээр бид нар бас олон нийтийн оролцоотой болгох асуудал дээр яг саяны одоо дурдсан зүйлүүд дээр тулгуурласан ингэж нийцтэй зөв зохицуултуудыг тэтгэлийн хэлбэрийг гаргаж ирж өгөх нь зүйтэй. Ингэж энэ компаниуд нь цаашдаа нээлттэй үр өгөөж өгсөн ийм одоо байр ажиллах байдлаар одоо ажиллах боломж болцоо бүрднэ гэж одоо харж байгаа юм аа. За мэдээж энэ асуудлыг гол сонхолж ярихад бол стратеги суурилсан төрийн өмчийн хууль этгээд гэдэг дээр бол байгалийн баялагын сантай холбоотой асуудал нэлээд уялдагж өгнө. Мэдээж энэ стратеги суурилсан төрийн өмчлөлт компаниудын хувьд бол хууль этгээдийн хувьд бол уул уурхайн компаниуд голчлон орж байгаа. Инхээр баялагын сантай холбоотой асуудлыг яг энэ асуудал дээр бас нэлээд холбож өгөх үүнтэй холбоотой засаглалын менежментийг бас сайжруулахтай холбоотой асуудал ч гэсэн энэ дээр давхар яригдах боломжтой гэж дараж байна. За одоо мөнхөөгийн юм чинь гэж.